Бизнес өрөг нэвтрүүлэг энэ удаа Монголын анхны үүрэн холбооны оператор компани Мобиком корпорацийн ерөнхий захирал Тацуяа Хамадаг онцолж ярилцлаа. Өмнө нь Лондон, Франкфурт, Брюссел хотуудад энэ салбартаа ажиллаж байсан туршлагатай тэрээр Мобиком корпорацийг ямар менежментээр удирдах байгаа талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр МИАТ хувьцаат компани Гүйцэтгэх захирал Т.Тамир, хас банкны ерөнхий захирал Г.Амартүвшинаар өргөдөж, Гүйцэтгэх захирлын удирдлагын арга барил компани соёлд хэрхэн нөлөөлдөг вэ талаар ярилцлаа. How are you, Mr. Tatsuya? Hi, сайн байна уу? Сайн байна уу? Nice to meet you. Thank you for coming to my office. Welcome. How is your work? Quite busy at the moment, but I was looking forward to meeting you today. Okay, let's sit and talk. Нэвтрүүлгийн ерөнхийвэн тэтгэгч худалдаа хөгжлийн банк. Таны нэрийн хуудас болон яг танай компани ажилтнуудын нэрийн хуудсан дээр ЮНИСЕФ Дэлхийн зүүн байгууллагын лого байна. Тэр энэ нь бас одоо Мобиком компани үн цэнийг илэрхийлж байгаа бах. Yes, thank you very much for taking. Ийм асуулт асуусанд баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Манай Мобиком корпорац бас бизнесийн байгуулагч гэсэн нийгмийн сайн сайхны төлөө олон чиглэлээр үйл ажиллагаа явуулж ажилладаг. Нийгмийн хариуцлагын чиглэлээр хамтарч ажиллаж байгаа байгууллагуудынхаа логог нэрийн хуудсан дээрээ байрлуулсан байгаа. World Visions on our business card. За, Мобиком корпорац бол Монголын үүрэн телефоны анхны компани. За, энэ салбарыг бас тэргүүлсээр ирсэн. Тэгэхээр одоо энэ салбарын өрсөлдөө харин сүүлийн жилүүдэд маш ширүүсэж байна. Өрсөлдөгч компаниудын хөгжил бас хурцсаж байна. Тэгэхээр энэ өрсөлдөөнд ямар бодлогоор ялгарах ямар бодлогоор энэ өрсөлдөөнд ажиллана гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Yes, that's true. In the market, our competition. Энэ салбарын бизнесийн орчин бусад салбаруудтай харьцуулахад маш өрсөлдөөнтэй. Ер нь хамгийн өрсөлдөөнтэй салбар гэж бас ойлгож болно. Энэ өрсөлдөөний орчинд бид ямар бодлого баримтлах вэ гэхээр Мобиком корпорац Монгол Улсын зохицуулалтын баримт бичгүүд, хууль дүрм журмууд, мөн дээрээс нь бизнесийн ёс зүйг байнга баримталж явдаг. Яагаад гэхээр хит өрсөлдөөний үе буюу өрсөлдөөн ширүүсгийн хэрээр компаниуд бие биенийгээ давах гэсэн үйл ажиллагаанаас болоод компаниуд өөрөө өөрсдийгөө болон салбараар нь алдагдалд оруулах, боомлох нөхцөл үүсэх боломжтой. Тийм учраас энэ өрсөлдөөн дээр хамгийн гол нь зохицуулалтын бодлогыг байнга дагаж мөрдөж явах ёстой. Мөн хамгийн чухал нэг зүйл бол манай түрүүн хэлсэн бизнесийн ёс зүй зарчим. Энэ бол Мобиком корпорацийн бодлого гэж ойлгож болно. Ethics. That's our policy. Тэгэхээр яг одоо энэ салбарт өрсөлдөж байгаа компаниудын үйл ажиллагаа, бүтээгдэхүүн үйлчилгээг харах юм бол хэрэглэгчийн талаас бол их төстэй ойролцоо харагддаг. Ялгарах бодлого гэх нь одоо бүтээгдэхүүн үйлчилгээгээр яаж ялгарыг гэж боддог вэ? That is really good question and that is quite difficult to answer. Технологи хөгжөөд зах зээл нь хөгжөөд ирэхээр оператор компаниудын болон Мобиком үйлчилгээ үйл ажиллагааны ялгаа төдийлөн харагдахааргүй болж байна л да. Тэгээд бүгдээрээ адилхан үйлчилгээг үзүүлж байна. Бүгдээрээ адилхан бүтээгдэхүүн гаргаж байна. Үн тарифын хувьд бараг бүгд адилхан болж байна. Хамгийн гол нэг зүйл бол бид хэрэглэгчдийнхээ хүлээлтээс давсан үйлчилгээг үзүүлэх нь хамгийн чухал байгаад байгаа. Нэг ёсондоо Мобиком корпорацийн гол зорилго бол хэрэглэгчтэйгээ сэтгэл ханамжтай байлгаж, хэрэглэгчээ Мобикомд дуртай байлгах тэр чиглэл рүү бид ажиллахыг зорж эрмэлзэж байдаг. Үүний үр дүнд бид бусад өрсөлдөгчөөсөө ялгарч гарч чадна. Энэ бол мэдээж маш хэцүү ажил. Гэхдээ бид нар үүний төлөө л цаашид ажиллана. Дээр нэг юм нэмээд хэлэхээ мартчихаж, технологийн шинжилэлээр дамжуулаад хэрэглэгчтэй илүү үнэт зүйл буюу үнэлэмж, шинэ боломжуудыг бий болгохыг зорж байна. Тэр шинэ бүтээгдэхүүн, шинэ бизнесийг Мобикомоос танилцуулахыг үргэлж хичээж, чармааж ажилладаг. Дан ганц харилцаа холбооны үйлчилгээнээс гадна жишээ нь финтек салбараа хөгжүүлснээр бид хэрэглэгчтэй санхүүгийн үйлчилгээг нэмж үзүүлэх зэрэг олон янзын үйлчилгээг нэг дор нэг газараас авах боломжийг бий болгох нь хэрэглэгч нарт маань илүү давуу талтай болно. Мөн Мобикомын ажилтан бүр хэрэглэгчийг дээдлж, хэрэглэгчийг үйлчилгээнийхээ цөм болгож ажилладаг. Хэрэглэгч нар маань
Мобикомын салбар дээр хурч ирээд үйлчилгээ авах болгондоо баяртай, сэтгэл ханамжтай байгаасаа гэж бид хүсдэг. Үүний төлөө зорж ажилдаг. This is what I'm thinking. It's big challenge. It's quite difficult to do so. Энэ салбарын бүтээгдэхүүн үйлчилгээ маш эрчимтэй өөрчлөгдөж хөгжиж байна. Тухайлбал кенди бол анх одоо урамшууллын үйлчилгээ байсан бол одоо бол төлбөр тооцооны хэрэгсэл болгох жишээ нэ тийм ээ. Кенди цаашаа яаж өөрчлөгдөж хөгжих бол? We used to be telecom operator, just providing a mobile service. Өөрийн холбооны оператор компани өмнө нь уламжлалт үйлчилгээ үзүүлдэг байсан бол одоо бид шинэ төвшөнд гарах хэрэгтэй болж байна. Дижитал технологийн 90 орж ирж байгаа үед одоогийн дэд бүтцийг ашиглаад өөрийн холбооны харилцаа холбооны үйлчилгээ биш, хүний өдөр тутмын амьдралд хэрэгэлдэг тэр бүх үйлчилгээнүүдийг дамжуулаад авах боломжтой платформыг бий болгох шаардлага тулгарч байна. Тэгэхээр хендиг бол бид бүх төрлийн эдийн засгийн орчинд хөрвөх боломжтой экосистем болгож хөгжүүлэх тал дээр ажиллаж байгаа. Энэ нь зөвхөн мөнгөний шилжүүлгээр зогсохгүй бүх үйлчилгээг кендигээр дамжуулаад авах боломжтой болох тийм нөхцөлийг бүрдүүлэхийг хүсэж байна. By doing that, the communication will be more enhanced and improved in such application services. Ер нь энэ олон улсад яг энэ төрлийн бизнес, энэ салбар өөрөө яаж өөрчлөгдөх чиг хандлагатай байгаа вэ? Okay, for example, our shareholder KDDI case. Ер нь бол миний өмнө нь хэлж байгаатай адил чиг хандлага бол дэлхийд гарч байгаа. Жишээ нь KDDI корпорацийн хувьд зөвхөн өөрийн холбооны үйлчилгээ биш, түрүүн хэлсэн шиг лайф дизайнын буюу амьдралын хэм маягийг бий болгох бүтээгдэхүүнүүдийг өөрийн холбооны суур бүтцээр дамжуулан үзүүлэх энэ чиглэл рүүгээ өөрчлөгдөж байна. Дэлхийн олон оператор компаниуд мөн энэ чиглэл рүү явж байгаа. Яагаад гэхээр өвтт технологи бас нэвтэрч орж ирж байна. Энэ нь уламжлалт үйлчилгээтэйгээ өрсөлдөх шатанд хүрч байна. New OTT player versus traditional telecom players. Хэрэглэгчийг дуртай байх буюу хэрэглэгчийн үнэлэмжийг одоо байнга нэмэгдүүлэхийн тулд хэрэглэгчийн сэтгэл ханамж чухал тийм ээ. Хэрэглэгчийн сэтгэл ханамжийг бүтээгдэхүүн үйлчилгээнээс гадна соёлоороо байгууллагын соёл үйлчилгээний соёлоор бас дамжуулж бий болгох боломжтой. Хамгийн сүүл одоо Мобиком компани дээр нэвтрүүлсэн үйлчилгээний соёлын шинжилэл нь юу байгаа бол? As long as we serve consumer customer, corporate customers, always we talked about. Аливаа үйлчилгээ үзүүлэгч байгууллагын хувьд хувь хэрэглэгчч бай. Байгууллагын хэрэглэгчч бай. Үйлчилгээ үзүүлэхэд хамгийн чухал зүйл бол хэрэглэгчийнхээ сэтгэл ханамжийг бол 100% байлгах байдаг. Тэгэхээр сэтгэл ханамжийг 100% байлгана гэдэг бол бидний хувьд зайлшгүй хийх ёстой үүрэг гэж ойлгодог. 100%-аас илүү сэтгэл ханамжтай байлгаж хэрэглэгчдийнхээс зүрх сэтгэлд нь хүрч үйлчилнэ гэдэг бол бидний одоо зорилго болж байгаа юм. Тэгэхээр бид хэрэглэгчдийнхээ хүлээлтээс давсан үр дүнгэл гаргахын төлөө ажиллаж байна. Тэр давсан үйлчилгээг бид үзүүлж байж тэр чиглэл рүү явна. Сэтгэл ханамжтай байлгана гэдэг бол түрүүнд хэлсэн зайлшгүй байх ёстой хэрэглэгчдийнхээ зүрх сэтгэлд хүрэхийн тулд тэрнээс илүү зүйлийг хийх үүрэг гэдэг. Жишээ нь мэрэгжлийн дуучин хүн дуу дуулаад маш сайн дуулахад тэнд сонсож байгаа хүмүүс сайн дуучин байна гэж маш сайхан сэтгэл ханамжтай хүлээж авна. Сонсогчдийнхоо зүрх сэтгэлд нь хүрч байлдан дагуулахын тулд сэтгэл зүрхнээсээ дуулж өөрийнхөө мэрэгжлийн төвшингөөс илүү гарсан гүйцэтгэлийг үзүүлж эрч хүчтэй сэтгэлээсээ дуулах юм бол бүр илүү сэтгэгдэл төрүүлж чадна. Тийм учраас бид нараа үйлчилгээгээрээч үйл ажиллагаагаараа ч дамжуулаад дандаа ийм хэрэглэгчтэй эерэг сэтгэгдлийг төрүүлж хэрэглэгчдийнхээ зүрх сэтгэлд нь хүрэхийг чармааж байгаа. Impression we need to give the customers, I think. Одоо утсаар ярих хэрэглээ ер нь бол багасаад байгаа тийм ээ. Дата хэрэглээ илүү их өсөд байгаа хэрэглэгчдэд нунаа жилаад байхад. Тэгэхээр дата хэрэглээнийхээ хөгжүүлэлтийг ер нь яаж хийж байгаа вэ? Тэгээд Мобиком корпорацийн хэрэглэгчдийн нэг гомдол нь одоо датаны үнийг одоо илүү өндөр үнэтэй, илүү өртөх ихтэй байна гэж гомдлоод байдаг. Датаны үнийг ер нь яаж тогтоод юм бэ? Yes, always when I hear such customers' voice, it's crucial. Мэдээж бидний хувьд маш чухал зүйл бол хэрэглэгчдийн маань дуу хоолой байдаг. Монголын харилцаа холбооны салбар яг одоогоор ярианы үйлчилгээнээс дата үйлчилгээ рүү шилжиж байгаа шилжилтийн үедэр явж байна. Энэ дата үйлчилгээг оруулж ирэхийн тулд бид маш их хэмжээний хөрөнгө оруулалтыг хийдэг.
Тийм учраас тодорхой хэмжээний үйлчилгээний чанар мөн дээрээс нь нэг аюулгүй байдлыг хангах үүднээс ихээхэн хэмжээний хөрөнгө оруулалт хийгдэж байдаг учраас бид нар дата үйлчилгээний терапиг тодорхой нэг түвшинд барьж байх шаардлагатай байдаг. Цаашдаа бид дата үйлчилгээ рүү улам бүр шилжиж дата хэрэглээний хэрэглээ цаашлаад илүү өсөд ирэхийн цагт үн терапийн хувьд бол илүү уян хатан болох боломж бүрдэнэ. To consider the price change drastically. 5 дугаар үеийн технологи буюу 5G технологиг нэвтрүүлэх бэлтгэл ажлыг Мобиком компани маань хангацсан байгаа гэсэн. 5G технологи нэвтрэх нь хэрэглэгчдэд одоо хурднаас гадна ямар давуу талуудыг олгох вэ? Yes, we are considering 5G. But before 5G 5G технологиг нэвтрүүлэх талаар Мобиком корпорац ажиллаж байгаа. Энэ бол 4G технологиг нэвтрүүлж эхэлснээс хойш энэ бэлтгэл ажил хийгдэж байгаа гэж ойлгож болно. Гэхдээ одоогийн байдлаар 4G технологиг ашиглах ашиглалт хэрэглээ илүү болох үед бид бүхэн 5G технологиг оруулж ирэх болно. Яагаад гэхээр одоогийн энгийн хэрэглэгчийн интернет хэрэглээн дээр 4G технологийн хурд бол маш хангалттай байгаа. Тэгэхээр цаашдаа илүү өргөн, илүү нарийн технологи гарч ирэхийн цагт 5G технологийн өндөр хурд нь илүү шаардагдах байх. Нөгөө талаас Монгол улсын хувьд хот суурин газрын хэрэглээ, хөдөө орон нутгийн хэрэглээ хоёр бол маш их ялгаатай өөрмөц онцлогтой нийгэм хэвээрэл байгаа. Тэгэхээр хот суурин газрын хэрэглээ 4G технологиг илүү сайн ашиглаад амьдралдаа хэрэглээд явж байгаа боловч хөдөө орон нутгийн хувьд бол энэ төвшөнд арай хүрээгүй л байна. and other cities, data usage is totally different. Окей. Одоо таны удирдах арга барил хувь хүн рүү нөлөө чиглүүлж асууя гэж бодож байна. Мобиком компаниг өмнө англи хүн удирдахжсэн. Багагүй хугацаанд 4 жилд тийм ээ. Одоо бол Япон хүн удирдах байна. Тэгэхээр ингээд англи хүн удирдах, Япон хүн удирдах гэд бас магадгүй энэ компани үйл ажиллагаанд бас өөр арга барилаар удирдах байгаа нөлөөлдөг байх. Ер нь удирдлагын арга барил компани үйл ажиллагаанд яаж нөлөөлдөг вэ? Yes, we had a British CEO before my time, and actually Миний өмнө англи хүн гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан. Гэхдээ бид хоёр 1 жил орчим хамт ажилласан. Би ерөнхий захирал нь байсан. Дэвид Холидей гүйцэтгэх захирлын үргийг гүйцэтгэж байсан. Яг одоо удирдах арга барилын хувьд бол зарим талаараа бас ялгаатай зүйл бас байсан. Миний хувьд болохоор ирээд илүү ажилтнуудаа удирдах, багийнхантайгаа илүү нээлттэй, тоо мэдээ баримт тулгныг хамтдаа анализ, дүгнэлт хийж, компанийнхаа бодит байдал дээр илүү анхаарал төвлөрүүлэх, багийн чиглэл рүүгээ удирдлагын арга барилаа голлон шилжүүлсэн байгаа. they don't know the company's situation by numbers. Монголчууд бол японочдыг илүү зарчимж, маш их цаг барьдаг ч гэдэг юм уу тийм ээ, ажилдаа их нямбай ханддаг гэдгээр гэж дүгнээд байдаг. Тэгэхээр магадгүй бас таны энэ чанар бас ажилд нь эсвэл яг удирдах байгаа багт нь бас нөлөөлж байгаа болов. I am not sure if I'm typical Japanese manager or not. Ер нь бол яг би өөрийгөө яг бас тийм Япон хэм маягийн удирдагч гэж бодохгүй байна. Эргэлзэж байна. Тэр тал дээр Японы хүмүүсийн арга барил зарчмыг ерөнхийд нь дүгнэх юм бол маш сайн талаас нь ч бай, жоохон удаан талтай. Яагаад гэхээр бүх үзүүлэлт, бүх тоо баримтуудыг бүгдийг нь нягт нэгнгүй шалгаж байж ямар нэгэн шийдвэрт хүрдэг. Тухайн үеийн мэдрэмж ч юм уу, тухайн үеийн төрж байгаа сэтгэгдэл дээр үндэслээд шийдвэр гаргах тохиолдол бараг байхгүй гэж ойлгож болно. Тэгэхээр Япон хүний хувьд бус Япон бизнесийн арга барилын хувьд бол энэ бол нэг талдаа маш зөв байх. Шинэ бизнес эхлэхийн тулд бүх тоо баримтуудыг бүгдийг нь үзэж нягтлж харсны үндсэн дээр шийдвэрээ гаргадаг. Нөгөө талаас Монголын бизнесийн орчинд энэ бол бас тийм ч зөв шийдэл байж заримдаа бас чаддаггүй. Тийм учраас энэ хоёрын хоорондох тэнцвэрт байдлыг би хадгалахыг хичээдэг. Би одоо Монголд ажиллаж байгаа учраас жишээ нь Мобиком компани хөрөнгө оруулагчид Япон хөрөнгө оруулагчид байгаа. Тэр Япон хөрөнгө оруулагчид бас яг энэхүү нэгт шалгах зарчмаар ажилладаг учраас Монголд зарим тохиолдолд бас нийцдэг. So that's always I'm trying to keep balance. Монголын бизнесийн орчин маш хурдтай өөрчлөгдөж хөгжиж байгаа учраас магадгүй бас танаас хурдан шийдвэр гаргахыг шаардж байна уу? Yes, that's true. Quick decision
Ер нь тийм. Монголын бизнесийн орчин хурдтай хөгжиж байгаа энэ нөхцөлд шийдвэр гаргах үйл ажиллагааны процессыг илүү хурдасгах хэрэгтэй. Ийм шаардлага бол маш их тулгарч байгаа. Гэхдээ шийдвэрийг хурдан гаргаж болно. Шийдвэр гаргахад нөлөөлж байгаа тухай анализ, дүгнэлт, дүн шинжилгээ хийхэд тодорхой хэмжээний цаг хугацааг зайлшгүй зарцуулах шаардлагатай. Зүгээр өөрийнхөө бас мэдрэмжинд ч гэдэг юм уу, тэ өөрт төрж байгаа сэтгэл дээр тулгуурлаа хурдан шийдвэр гаргаад явах юм бол энэ бас зарим талдаа буруу тийшээ явах нөхцөл болдог. By just my sense, if I make decision, definitely it will go different way. Таны хувьд өмнө нь Лондон, Франкфурт, Брюссел гэсэн хотод яг энэ мэргэжлийнхаа дагуу ажиллаж байсан туршлагатай юм байлээ. Хэдийгээр нэг салбарч гэсэн өөр улсын онцлог, өөр үндэсний бизнесийн орчноос шалтгаалаад бас бизнесээ удирдах арга барилаа өөрчлөх шаардлагатай болдог гэж магадгүй. Мобиком компанид ирэхээс өмнө магадгүй төлөвлөж исэн бодлогоо өөрчлөх шаардлага тулгарсан уу? Yes. In each countries Тэгэлгүй яг орон орны соёлын ялгаа байна, хэлний ялгаа, шашин шүтлгийн ялгаа байгаа. Бизнесийн зарчим, бизнесийн орчны ялгаач маш их байдаг. Эдгээр газруудад очиж ажиллах болгондоо удирдах хүний хувьд тухайн бизнесийн орчинд өөрийгөө дасан зохицох шаардлагатай болдог. Гэвч өөрийнхөө үндсэн зарчмуудыг бол хэвээр нь хадгалж авч явах ёстой. Үндсэн зарчим бол хэвээрээ байх ёстой. Хэрвээ би үндсэн зарчмаа өөрчлөх юм бол миний хувьд удирдагч биш хэн нэгэн хүний дүр тоглож байгаа юм шиг болох байх. To adapt myself in new culture, it's not reader. Тэгэхээр таны яг бизнесээ удирдах авч явдаг үндсэн философи, үндсэн зарчим нь юу вэ? I have quite a lot of philosophies. Бизнесийн философи, бизнесийн зарчмын хувьд бол надад маш олон зарчим байдаг. Манай хөв нийлүүлэгч компани маань ч гэсэн өөрийн гэсэн бизнесийн философи зарчимтай. Мобиком корпорац маань өөрөө мөн бизнесийн философи нутагшуулж, бизнесийнхээ зарчмыг бүрдүүлж байгаа. Үүний наан би саяхан удирдах ажилтнуудаа зориулаад нэг илтгэл тавьсан. Тэр илтгэл дээр минь дурдгдсан нэг зүйл бол бизнесийн амжилтыг 3 зүйлийн үржүүрээс гардаг гэж би үздэг. Нэг нь бол тухайн бизнес явуулж байгаа хүний хандлага, нөгөөх нь ур чадвар, тэгээд тухайн хүнээс гарч байгаа хүчин чармайлт гэсэн 3 зүйлийн үржүүр нийлж байж бизнесийн амжилт болдог. Энэ 3 зүйлс маань нэгэн сөрөг юм уу хасах байх тохиолдолд үржүүрийн томьёо ёсоор амжилт нь хасах болчихдог. Тэгэхээр хандлага сөрөг байх юм бол бизнесийн амжилт гарахгүй гэсэн үг. Бизнесийн үйл ажиллагааг явуулдаг зарчмын жишээ нь томьёолоод үзэх юм бол өмнө нь уламжлалт байдлаар төлөвл, хий, гүйцэтгэх, тэгээд шалгах гэсэн үндсэн шатараалтайгаар явдаг байсан. Гэвч одоо миний хувьд арай өөр зүйлийг хүсдэг. Эхлээд тухайн бизнесийн орчноо харах, дараа нь юу хийх вэ гэдгээ сайн бодоод тунгаах, тэгээд төлөвлөгөө боловсруулад гүйцэтгэх гэсэн энэ шатраалыг би илүүд үздэг. Яагаад гэхээр бизнес гэдэг бол ямар нэгэн байдлаар хийсвэр зүйл биш. Энэ бол хоёр хүний хоорондох асуудлыг өөрчилдөг, амьдралыг өөрчилдөг бодит зүйл учраас эхлээд ямар бизнес хийх гэж байгаа, ямар ажил хийх гэж байгаа гэдгээ заавал өөрөө очиж, өөрийн биеэр үзэж харж барих ёстой. Business is real. That's why plan should be in the beginning. That's my policy. Хөгжил юунаас эхлэх вэ? Алсын хараа, хүсэл тэмүүллээс эхэлнэ. Хамтрагчид, үйлчлүүлэгч, харилцагчид тэдний сэтгэж, бодож, төлөвлөж бас юу бүтээх вэ? Энэ бүхэн хөгжилд хамгийн чухал. Аз Европыг холбох гүр хамгийн сонирхолтой шин зах зээл Монгол улс. Шинэ хэлцэл, харилцагчдын амжилт. Хөгжлийг тодорхойлж, бизнесийг дэмжих. Амжилтанд хөтлөх худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилд хамтдаа. Ер нь ингээд таны ярилцлаганд маш их нэлээдгүй л ярилцлаа, маш их ёс зүйн тухай, бизнесийн ёс зүйн талаар их дурддагч байна. Ер нь та одоо энэ салбарын онцлогоос шалтгаалаад тэгж нөө ер нь эсвэл ийм хувь хүнийх нь ийм зарчим уу баримталдаг? It's kind of my personal. But in other words, it's not my personal. Ер нь бол миний хувийн үзэл бодол. Мөн дээрээс нь болвол компани бас одоо баримталж байгаа үйл ажиллагааны нэг зарчим маневр. Би болохоор KDDI гээд Японы корпорациас одоо хөрөнгө оруулагчаас ирж ажиллаж байгаа ийм хүн байгаа.
Тэгэхээр энэ KDDI Group бол одоо байгууллагын үйл ажиллагааны үндсэн зарчим буюу философи гэдгийг баримталдаг болохоор бүр том захирлаас эхлээд бүх ажилтнуудад бүгдээрээ өдөр тутмынхаа ажил дээр мөрдлөг болгож байдаг. Энийхээ дагуу бүгдээрээ одоо бизнесийн арга барилаа нэг зарчмаар явуулдаг. Бодож сэтгэх арга нь нэг л байдаг. Тэгэхээр энийг би Мобиком дээр улам илүү төгөлдөршүүлж хөгжүүлэх. Тэгэхдээ KDDI-ийн яг тэр байгаа шин чанараар нь биш, Мобикомын болгож ингэж өөрчлөж ажиллах нь миний бас нэг зарчим байгаа. Business attitude. I'm thinking like this. Та бол өмнө олон газар бизнес эрхэлж исэн, олон газар яг бизнесийн чиглэлээр энэ салбарт ажиллаж исэн. Монголд бизнес эрхлэхэд энэ салбарт ажиллахад ямар байна? I worked in European countries many years, and I worked in Japan as well. And I work with. Би Европын орнуудад Америкт бас ажиллаж байсан. Японд ч бас ажиллаж байсан. Орон өөр гэсэн онцлогтой. Жишээ нь Японд альва нэг ажлыг эхлэхийн тулд маш удаан бодож, дүн шинжилгээ хийж тунгаадаг. Энэ нь заримдаа цаг алдах эрсдэлтэй. Монголын хувьд ажлууд их түргэн шуурхай хийгддэг. Тэгээд түүнийхээ дараагаас дараагийн ажлуудаа төлөвлөд явдаг учраас маневр эргэл сайтай. Нөгөө талаас харах юм бол энэ ажил маань зөв болж юу, буруу болж юу, юун дээрээ алдаж вэ, юун дээрээ илүү сайжирч болохоор байна гэдэг тал дээрээ илүү хугацаа зарцуулах шаардлагатай харагддаг. Тэгэхээр энэ тал дээрээ бас жоохон ялгаатай. Root cause of goodness and the bad. Such difference I feel. Таны хувьд ажиллаа аваад 2 жилийн хугацаа өнгөрсөн байна. Яг анх ажиллаа аваад авсныхаа дараа гаргасан хамгийн анхны шийдвэр нь юу вэ? When I became CEO of Mobicom, and the first big change. Манай компани бүх ажилтнуудын хурлаа жил болгон хийдэг. Тэр бүх ажилтнуудын хурал дээр юу ярьдаг вэ гэхээр өмнөх жилийнхээ үзүүлэлтүүдийг ярилцаад сайн муугаа юу болсон, юу болоогүй, ололт амжилтаа ярилцаад дараа жилийн үйл ажиллагааныхаа төлөвлөгөө стратеги тактикуудаа хэлэлцэж баталдаг юм. Бид энэ чиглэлээр ажилланаа гэдгээ бүх ажилтнуудаа нээлттэйгээр хэлэлцүүлдэг. Өмнөх жилүүдийн хувьд бүх нийтийн хурал дээр компанийнхаа санхүүгийн тон үзүүлэлтүүдийг ажилтнуудаа үзүүлдэг байсан. Би ажиллаа аваад энэ бүх үзүүлэлтүүдийг ажилтнуудаа бүгдэд нь нээлттэй үзүүлсэн. Жишээ нь санхүүгийн орлого зардал тэгээд бусад санхүүгийн үзүүлэлтүүдийг бол ажилтнуудаа бүгдэнд нь хуваалцаж бодит байдлыг бол харуулсан. Энэ миний эхний хийсэн ажил. Everybody. But I changed it with all employee. I shared. Яагаад ер нь өмнө санхүүгийнхаа үзүүлэлтүүдийг нийт ажилтнуудад харуулдаггүй байсан бол харуулснаар ер нь юу өөрчлөгдөн гэж та бодож байгаа вэ? Because confidentiality or security. Ер нь аливаа хязгаарлагдмал хариуцлагатай компанийн хувьд бол санхүүгийн үзүүлэлтүүдийг бизнесийн нууц гэж үзсний улмаас тэр болгон ил гаргаад байдгүй. Мөн зарим тохиолдолд мэдээллийн аюулгүй байдлын улмаас дотоод мэдээллийг тодорхой хэмжээнд нууцлах шаардлагатай байдаг. Мобикомын хувьд баримталж байгаа миний үндсэн бодлого бол бид өөрсдийнхөө санхүүгийн байдлыг өөрсдөө хаана яваа вэ гэдгээ бүх ажилтнуудаа бүгдэд нь хуваалцаж чадсанараа бид өөрийнхөө бодит байдлыг нэгдүгээрт мэднэ. Хоёрдугаарт төлөвлөгөө тавьчихад түүндээ хүрэхийн тулд ямар хичээл зүтгэл ажилтан бүрээс гарах ёстой вэ гэдгийг манай ажилтнууд бүгд сайн бодитоогоор мэдэрч чадах юм бол түүнд хүрэхэд илүү амар гэдэг үүднээс бид зарим мэдээлэлээ ажилтнуудтайгаа хуваалцдаг болсон. As much as possible, except some very high confidential numbers. Та ажиллаа авснаас хойш удирдах бага өөрчилсөн үү? Yes, I did. When I joined the Mobicom, under myself there was a CEO. Би анх ерөнхий захирлаар ажилд орж байхад манай компани гүйцэтгэх захиралтай байсан. Гүйцэтгэх захирал гэдэг албан тушаал байхгүй болсон. Ерөнхийдөө компани төвшөндөө олон давхаргууд байсныг цөөлж аль болох цөөн давхархтай болгосон. Бүтцийн өөрчлөлт хийж байгаа гэхүү дээ. I made a flat organization. I did it. Ямар үр дүн гарна гэж та энэ өөрчлөлтийг хийсэн бэ? Firstly, by flat. Бүтцийн өөрчлөлтийг хийж олон шат хамжилгыг багасгаснараа удирдах ажилтнуудын хоорондын хамтын ажиллагаа сайжирч илүү идэвхтэй байна гэдэгт итгэж байгаа. Процессын хувьд илүү хурдан түргэн шуурхай чөлөөтэй ажиллах бололцоо үүснэ гэж би харж байна л да. What I'm expecting at the moment. За яг та ингээд зорилгынхаа хүрээнд ажиллаа авснаас хойш маш олон өөрийнхөө дарга барилд тааруулаад маш олон зүйлүүдийг бас ингээд өөрчлөх хэрэгтэй болж байгаа бах. Одоо яг нөгөө удирдлагын багийн бүтцээ өөрчлөхөөс эхлээд аливаа энэ том компанид
одоо өөрчлөлт болгон сайн руу тэмүүлж байгаа тийм ээ. Том компанид өөрчлөлт хийхэд бас ажилтнууд тийм хурдан хүлээж авахгүй тохиолдол байдаг. Өөрчлөлтийг юунаас эхлэх хэрэгтэй вэ? Амжилттай болгохын тулд. We need to keep stimulate the employee always as a company. Ер нь хамгийн гол нь ажилчдын сэтгэл санааны байдлыг өөдрөг байлгах тал руу чиглүүлэх хэрэгтэй. Яагаад гэх юм бол сэтгэл санааны хувьд тогтворгүй байгаа тохиолдол урам зориг нь багасдаг. Тэгэхээр урам зориг багасхаар тухайн хүнээс гарч байгаа хүчин чармайлт, эрч хүч нь буураад ирнэ. Энэ маань эргээд компанидаа бол сөргөөр нөлөөлж болзошгүй. Ер нь альва өөрчлөлт хоёр талтай. Нэг талдаа эрсдэлтэй, нөгөө талдаа бас амжилттай. Амжилтыг дагуулж байдаг. Тэгэхээр эрсдэл амжилт хоёрыг бас тооцож үзэх хэрэгтэй. Зарим хүмүүстэй таалагдах, зарим хүмүүст нь бас таалагдахгүй шийдвэрүүд гаргах бол бас байна. Удирдах ажилтнуудын хүмүүсийн бас хийдэг ийм ажил байгаа. Тэгэхээр аль болох компанийнхаа нийтлэг зорилтод хүрэхийн тулд тэр тийшээ чиглэл тэрэн лүү чиглэсэн өөр өөрчлөлтийг эхлүүлж хийх. Тэрэн рүү ажиллах нь чухал байдаг. That's why sometimes really hard decision I need to make. Таныг яг удирдах ажлаа авахд Мобиком компани дээр одоо хэдийн тогтсон байсан соёлоодаас, байгууллагын соёлоодаас хамгийн их бахархал төрүүлсэн, их таалагдсан соёл нь юу вэ? I think firstly business integrity. Манай корпорацийн хувьд бол хамгийн цөм байгууллагын соёлын хамгийн цөм зүйл гэх юм бол одоо бизнесийн ёс зүй. Бизнесийн шудраг байдлыг бид нар эрхэмлдэг. Энэ бол бидний хувьд бол маш бахархалтай зүйл байсан. Гэхдээ бид нар цаашдаа энийг улам төгөлдршүүлж, улам илүү сайжруулах тал руугаа илүү ажиллах хэрэгтэй байгаа. I think our core competence. Бизнес үүрэг нэвтрүүлэг энэ удаа Монголын анхны үүрэн холбооны оператор компани Мобиком корпорацийн ерөнхий захирал Татsuya Hamadag онцолж ярилцлаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр МИАТ хувьцаат компани Гүйцэтгэх захирал Т.Тамир, Хас банкны ерөнхий захирал Г.Амартүвшин нар өргөдөж Гүйцэтгэх захирлын удирдлагын арга барил, компани соёлд хэрхэн нөлөөлдөг вэ талаар ярилцлаа. За, ер нь Гүйцэтгэх захирлын үүрэг компани соёлд яаж нөлөөлдөг вэ? Гүйцэтгэх захирлын үүрэг. Мэдээж яг ингээд нэг хүнээс хамааралгүй соёл системийг бий болгох ёстой гэж ярьдаг тийм ээ компани өөрөө. Гэхдээ яг нөгөө үйл ажиллагааг, өдөр тутмын үйл ажиллагааг удирдах байгаараа бас тодорхой хэмжээгээр компани тогтсон соёл нөлөөлдөг. Тэгэхээр яаж нөлөөлдөг вэ? Та нар яаж нөлөөлөхийг хичээдэг вэ? Yeah. It's a quite difficult point to answer clearly. Many of the CEO executive try to change. Яг тийм үгүй гэж хэлэхэд хэцүү асуулт. Ер нь бол гүйцэтгэх удирдлагын хэмжээнд өөрчлөлтийг оролддог. Гэхдээ энэ нь яг ямар төвшөнд яаж хүчин чармаалт гаргаж оролдох вэ гэдгээс илүү хамаардаг гэж бодож байна. Нэг жишээ дурдъя гэвэл гүйцэтгэх захирлын хувьд хэтэрхий доминант тийм хүчрхэг байдалтай байх юм бол доор нь ажиллаж байгаа хүмүүсийн хувьд шинэлэг санаа гаргахгүй хүлцэнгүй байх магадaltaй. Өөрийнхөө санал бодлыг илэрхийлдэггүй, хоорондоо хамтарч ажиллахгүй байх нөхцөл байдал үүсэх магадлалтай юм. Нөгөө талаас гүйцэтгэх захирлын зүгээс эрх мэдлийг өөрийнхөө багийн хүмүүст өгч ажилуулснаар цаашид тэдний хоорондын хамтын ажиллагаа сайжрах ч юм уу, илүү проактив үйл ажиллагаа хийх ийм нөхцөл байдал үүснэ. Тэгэхээр энэ бол нэг өдрийн дотор шууд төлөвлөгчдөг асуудал гэж бодохгүй байна. Маш олон сар жил ч юм уу хугацаа шаарддаг ийм үйл явц гэж ойлгодог. I'm sure they will change. Means corporate culture could be changed. Only way we can make clear differentiation from competitors. Харилцаа холбооны салбарын хувьд Мобикомоос гадна 3 томоохон тоглогчид үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр компаниудын үйл ажиллагааны хувьд үйлчилгээний хувьд ойролцоо, үн тарифын хувьд ерөнхийдөө ойролцоо болчихсон байгаа. Тэгэхээр хамгийн гол ялгаа гарах ёстой зүйл нь бол манай хүний нөөцийн асуудал байгаа юм. Илүү мэрэгжлийн төвшөнд ялгарч ажиллахыг хичээдэг. Мобиком корпорацийн хувьд хэрэглэгчдийн хүлээлтээс давсан үйлчилгээг хэрэглэгчдэд үзүүлэх үндсэн зарчмыг баримталж ажиллаж байгаа. Бид компанийн хувьд болвол энэхүү зарчмаа өмнөө тавиад ажиллаад явж байгаа. Гэвч ажилтан бүрийн өөрийнх нь ажлынх нь арга барилд нь нөлөөлж байж манай төлөвлөгөө бүрэн хэрэгжинэ. Жишээ нь хэрэглэгч манай салбар дээр ирээд үйлчилгээ авахд танд юугаар тус болох вэ гэж үйлчилгээг эхлэхээс илүүтэйгээр тэр тухайн хүний хүлээлтээс нь илүү давж инээмсэглэж ухтаад илүү өөр зөвлөгөө
боломжийг өгдөг ч юм уу те. Иймэрхүү байдлаар хүний хүлээлтээс давсан үйлчилгээг үзүүлж чадах юм бол бид илүү амжилтанд хүрэх боломжтой. Тэгэхээр Мобиком дээр миний авчрахыг хүсэж байгаа, миний зорж байгаа зорилго бол хэрэглэгчийн хүлээлтийг давсан үйлчилгээтэй болгох энэ зорилт юм. Individual person can have how can I say good brand as a part of Mobicom. How about the Japanese culture, drinking after they work? Yes, we have such culture. That's good. Yeah, and boss will go with staffs, or just staff will go talking about the boss. Тэгээ компани соёл гэдэг чинь тэгээд одоо юу гэдэг нэг цаасан дээр бичигдсэн дүрм журам гэхээсээ илүү одоо хүмүүсийн хоорондох харьцаа, тодорхой ажлыг одоо хийдэг ёс заншил, зуршил те арга биелэг энэ бүх юм чинь ингээд нийлээд одоо компани соёл болдог. Жишээ зарим компаниуд захирлан зөвхөн доор ажиллаж байгаа хүмүүстэйгээ одоо хороо юм уу тийм албан ёсны байдлаар харьцдаг байдаг. Зарим компаниуд нь шууд ингээд захирлууд нь менежерүүдтэйгээ шууд харьцаад тий арай одоо удирдлагын онлоор ярихад flat organization гэж ярьдаг тий тийм ялгаа байдаг. Тэгээ энэ бүгд бол бид нар ч гэсэн одоо захирлууд удирдах захирлуудын хувьд ажлынхаа арга барилыг өөрчилж байгаа байхгүй. Одоо нэгт юм уу 2 өдөр болгон бид нэг уулзаад ажиллаа яриад ажиллаа төлөвлөөд хийсэн ажлаа дүгндэг тийм үетэй ажлаас гадуур бас ингээд уусдаж юмаа бас ингэж албан бос орчин. Яаж бараг илүү ажлын албан бос орчинд илүү бараг мэдэрдэг баг шүү те. Ер нь дотоод уур амьсгал ямар. Би өнөөдөр өглөө гээд би ингээд сардаа 1 муу 2 манай нийслэлийн хас банкны салбаруудаар ингээд явдаг байхгүй. Тэгээ өнөөдөр өглөө би наран туулын салбараар орсон юм. Мэдээж хэрэг дээр салбар чинь ингээд манай байгууллагын зохион байгуулалтын бол одоо юу гэдэг салбарын удирдлага иргэдийн банк ингээл айгүй шат амжилттай байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ би шууд одоо салбартай харьцаад тэднэртэй ярихад шал өөр юм ярьж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл ингээд нөгөө ярьдгүй юм а ярьдаг, ингээд чөлөөтэй ярьдаг. Болж байгаа юм айгүй сайн ярьдаг, болохгүй юм а бас ингэж хуваалцдаг. Тэгэхээр энэ бас тодорхой хэмжээний манай банкнд бол бас нэг өөрчлөлт. Тэгээ өмнө ч бид нар ингээд шат амжилттай явдаг байсан мөн л одоо шууд ингээд гүйцэтгэх захирал чинь нэг тийм арай жоохон өндрөөс хараад идэв штэ тий хич яг том хараад яг деталь нэгждэр юу болж байгааг жоохон мэдрэх нь бага байдаг ч юм тий. Яг зөв тий. Тийм болохоор одоо бид нар чи захирал ингээд нэг тийм өндөр шилэн байшны орой дээр ингээд сууцсан ингээд тий юу болж байгаа бас сайн мэдрэхгүй зүгээр нэг тайл уншаад ингээд бизнес болж юм болохгүй гэж өгөндөг гэтэл одоо яг ингээд газар дээр ажил хийж байгаа хүмүүстэй харьцуулаад юм чухал байна. Хоёр захирлын хэлснээр болохоор энэ дэр 2 point байгаа шүү дээ. Нэг нь бол одоо нээлттэй удирдлага байгаа. Одоо ажилтнуудтайгаа ингээд өдөр тутмын ярилцаад нөгөө ажил төрлөө бидний бодлого юм байна. Энэ дээр юу гэж бодож юм гэдэг нөгөө асуудлуудаа ярьдаг. Хоёрт нь болохоор удирдах арга нь нөгөө шууд хэлцээний дарга нартайгаа юу эсвэл нөгөө яг ажилтнуудаа тулж өөрсдөө харьцах гэдэг хоёр асуудлууд байна. Тэрний бас нэг тодорхой микс холимгүй байж бас компани бас зүгээр явах болов гэж бодож байгаа. МИАТ ч болохоор яг нэг бас нэг олон жил болсон яг нэг соёл нь гэдэг юм төлөвшсөн компани байхгүй. Тэгээд тэн дээр бол яг томоохон өөрчлөлт оруулахад бас хэцүү. Гэхдээ би бас залуу хүний хувьд болох юм бас адилхан нөгөө спорт энэ дээр арга хэмжээнд өөрөө бас илүү соёл урлаг спорт илүү арга хэмжээнд өөрөө их оролцох юм бол хүмүүс бас нөгөө энэ захирал ч гэсэн өөрөө ингээд идэвхтэй юмд арга хэмжээнүүд өөрөө оролцдог өөрөө ингээд юу гэдэг дуулж муулдаг ч гэх юм уу. Тэр жишээ нь те сакс тоглодог ч гэх юм уу тэмцээнд оролцдог. Тэгэхээр бас нөгөө хүмүүс арай нэг энгийн байх нөгөө хамт олонтойгоо байна гэсэн ойлголт төрдөг болов гэж бодож байна. Тэгвэл би яг эндээс ургуулад асуухад байгууллагын соёл тэгвэл яагаад чухал юм бэ? Ойлгомжтой л ахал да мэдээж ингээд нэг ажилтнуудын сэтгэл ханамжинд нөлөөлөх, бүтээмжинд нөлөөлөх гэдэг тийм ээ. Гэхдээ яг та нарын бас салбараас шалтгаалаад өөр хариулт гарч ирж магадгүй. Тэгэж их хичээж байгаа соёл нь яагаад чухал юм бэ? As I mentioned earlier, in Өмнө нь хэлсэнчлэн одоогийн өрсөлдөөнтэй зах зээлд бид бусдаас илүү байхын тулд корпорацийн соёл болон хүний нөөц,
хөв хүмбэрийн чадвар, мэдлэг туршлагыг дээшлүүлэх нь маш чухал юм а. Тийм ч учраас би Мобикомын өөрийн өвөрмөц соёлыг бий болгохыг эрмэлздэг. Энэ бол Монголын, Японы, барууны соёл биш, харин зөвхөн Мобикомын байх ёстой соёл. Ингэснээр бид өрсөлдөгч компаниудаас ялгарч, манай хэрэглэгч ч гэсэн энэхүү соёлыг мэдэрч үзэхийн тулд манайхаар үйлчлүүлэхийг хүсэх нь эргэлзээгүй баха. Энэ бол миний бодол. Мөн миний хамгийн том анхаарах зүйл бол мэдээж компаниг тэргүүлэгчийн хувьд Мобикомыг удирдах билээ. Гэвч дан ганц бизнесийн удирдлага биш, корпорацийн соёлыг тогтворжуулж, мөн Монгол Улсын харилцаа холбооны салбарт өөрийнхөө туршлага болон хувьцаа эзэмшигчдийнхээ туслалцаагаар шин дэвшлиг нэвтрүүлэхийг хүсэж байна. Зөвхөн харилцаа холбооны үйлчилгээч биш, ухаалаг амьдралыг бүтээх нь бидний хамгийн том үүрэг билээ. Үйлчлэгээ гэдэг чинь зөвхөн одоо юу гэдэг билетийн кассан дээр сууж байгаа хүн биш, одоо тэр танаа борлуулалтын албаны хүн биш, манай одоо тейлер биш ахгүй юу. Тэгээ сайн үйлчлэгээ гэдэг чинь тэр хүмүүсээс гарч байгаа. Гэхдээ тэр аливаа байгууллагын сайн үйлчлэгээ гэдэг чинь тэр байгууллагын бүр гүнээс гарч байгаа. Өөрөөр хэлбэл тэр байгууллагч тэр чигээрээ сайн анхнаасаа л одоо бүх юм ихтэй сайн үйлчлэгээ, харилцагчтай айлуулахаар одоо хэрэгтэй үйлчлэгээг үзүүлэе гэсэн тийм зорилготой байгууллагт яг чин сэтгэлээсээ одоо сайн үйлчлэгээ гаргаж чаддаг. Зүгээр л одоо за та нар ингэ шүү гэж дүрм журам бичсэн юм бол худлаа байдаг тийм болохоор тэр байгууллагын соёл гэдэг чинь яг л тэрийг ингэж одоо дүнгиж ажилд орсон хүнээс ахуулаад 10 хэдэн жил ажилласан хүн хүртэл тэрийг одоо мэдэрдэг, одоо мах цуснд нь шингэсэн тийм байхын тулд соёл гэдэг чинь аюулгүй чухал. Тэгэхээр бүр ингээд тэр ажилтны хичээх чин сэтгэлээсээ ажиллах, тэр чин сэтгэлд хүртэл нөлөөлж явах хэрэгтэй. Тийм, өөрөөр хэлбэл өглөө одоо ажилдаа ирэл ажиллаа хийхдээ за би ингэж хийх хэрэгтэй тийм болох яагаад гэвэл одоо би одоо харилцагчтай ингэж сайн үйлчлэн харилцагч сайн үйлчлэх тусмаа манай бизнес одоо өснө гэсэн тийм ойлголттой л ажиллаа хийх хэрэгтэй гэсэн. За таны хар гэдэг яг тийм үйлчлэх. Компани соёлогдчих болохоор нэг төсөнд миний зүгээр ойлгочоор компани бас нэг тодорхой хэмжээнд дархлаа тийм болов гэж би бас боддоо шүү дээ. Наад зах нь одоо захирлуудтайгаа хурал яаж хөтлөж байгаагаас ахуулдаг байхгүй тий. Захирал нь зөвхөн захирал нь яриад байна уу? Яг жинхэнэ одоо ингээд санал бодоо солилцож гэнэ угаас ахуулдаг. Саналаа өмнөөр хэлж чадчихэв нүггүй юу гэдэг. Тэс яг соёл уу эсвэл арга барил уу гэдэг бас шүү дээ. Үйлчлэгийг хямдруулаач. Би бас тийж болно шүү дээ. Тарихчд ороход ч тэгсэн шүү дээ. Тэгээд наад бид нислэгийн хад хийц визийг хямдруулж болтгүй бөгөөд. Хамада сайн одоо Японы хувьд одоо Монголын Мобиком гэдэг чинь хамгийн том корпорацуудын нэг шүү дээ. Өөрийн чинь хувьд Монголд ирээд одоо яагаад Монголд ирж ажиллая гэж анханасаа тэгж бодсон байж өвшөөрсөн бай. Тэр бол тийм амар шийдэл биш шүү дээ. Хов хүний хувьд ч гэсэн, карьерийн хувьд ч гэсэн. Тэгээ тэрэн дээр одоо гол өвчин зүйл юу байсан бэ? It was not my decision. Company decision. That was a very easy answer. Yes, in year 2016, my shareholder, my company. Манай удирдлагууд намайг томилсон. Миний хамгийн том сорил одоо л эхэлж байна. Би анх ажиллаж эхэлж байхдаа үйлчилгээний ажилтан байлаа. Бусад том корпорацийн үйлчлүүлэгч нарт үйлчилж, дата сүлжээ зарж байсан. Явандаа албан тушаалаа сольж бүтээгдэхүүн борлуулалтаас бүтээгдэхүүн урамшуулал гэх мэт 21 жилийн турш олон талбар дээр ажиллаж маш их туршлага хөрөмтлүүлж чадсан. Жишээлбэл Монголд би анх удаага компанийн удирдлагаар ирсэн нь маш том сорил болсон. Хамгийн чухал нь энэ шинэ бүхэнд хурдан дасан зохицох нь миний хувьд маш чухал түлхүүр болон сорил байлаа. Гэхдээ энэ бүхэн миний шийдвэр биш, компанийн шийдвэр байсан. 2016 онд миний ажиллаж байсан компани KDDI Мобиком групптэй томоохон хувьцаа эзэмшигч болон нэгдсэн билээ. Тэр үед манай хувьцаа эзэмшигчид шинэ захирал томилох шаардлагатай болсон юм. Маш олон нэр дэвшигч байсан гэдэгт итгэлтэй байна. Тухайн үеийн Монгол Улсын эдийн засгаас хамааран мөн гүйцэтгэх захирал улс төрчид нь ихэнх нь залуучууд байсан болохоор манай хувьцаа эзэмшигчид аль болох залуу хүнээр томилохоор шийдсэн байна. Энэ нь маш зөв шийдвэр байсан гэж би бодож байна. Яагаад гэвэл бүгд ижил насны хүмүүс байснаар надад дасан зохицох илүү хялбар байсан. Culture and the environment. I think so. Та одоо яг Мобиком компани ерөнхий захирлаар ажиллаад 2 жил өнгөрсөн байна. Ер нь одоо
яг таны одоо ажлын гүйцэтгэлийн гэрээний хугацаанд энд ажиллах, захирлаар ажиллах хугацаанд ямар үр дүн гаргана гэсэн гэрээтэй вэ? Firstly, as a business operators, Ер нь аливаа бизнесийн үйл ажиллагааны хувьд хамгийн чухал зүйл бол тогтвортой өсөлт байдаг. Тэгэхээр компани хөрөнгө оруулагчтай байгаа. Бид нэр хөрөнгө оруулагчдыг компанидад татахын тулд одоо тогтвортой хөгжлийг, тогтвортой өсөлтийг харуулах ёстой. Өсөлт гэдэг бол ерөөсөө тоон дээр суурилсан байдаг. Тэгэхээр энэ өсөлтийг хийхийн тулд бид ийм ажлуудыг хийх шаардлагатай байна. Ийм юм хийхийн тулд ийм өсөлтүүдэд хүрнэ гэсэн төлөвлөгөө гаргаж хөрөнгө оруулагчтай тайлагнаж тэдний итгэлийг олох хэрэгтэй. Өсөлт зохицуул хөрөнгө оруулагчид хөрөнгөө татахч үзэгдэл гардаг. Хөрөнгөө татнаа гэдэг нь эргээд дараачийн шин технологиг оруулж ирэх хөрөнгө оруулалт зогсно гэсэн үг. Нэг өсөндөө эсрэг урсгалд орж байна гэж ойлгож болно л доо. Манай салбарын хувьд бол үргэлж шин технологи дээр суурилсан шин технологиор амьдардаг салбар учраас хөрөнгө оруулалт зогсно гэдэг бол маш том асуудал. Тэгэхээр энэний балансыг олж компаниг тогтвортой өсгөх ажил бол миний хамгийн гол зорилт байгаа юм. keep investment, right? That's why that is really important. Японтой харьцуулахад Монголын ажиллах хүчин их залуу боловсон хүчнүүд. Одоо жишээ нь Мобиком компани удирдлагын баг маш олон залуу хүмүүсээс бүрдсэн байгаа. Тэгэхээр залуу хүмүүстэй ажиллахад давуу болон сул тал нь яаж мэдрэгдэж байна? Ер нь Монгол хүнтэй ажиллахад бас давуу тал нь юу байна? Yes, in Japan, there is a lot of senior ages. Япон Монголын хувьд хүн амын насжилтын хувьд арай өөр. Японы хувьд өндөр настай хүмүүсийн эзлэх хөв маш өндөр байдаг. Монголын хувьд залуучуудын эзлэх хөв маш өндөр байдаг. Бизнесийн байгууллагын хувьд ерөнхийдөө өндөр настай хүмүүс бол удирдах албан тушаалд илүү их байдаг. Залуу хүмүүс болохоор мэрэгжилтний төвшөнд ажилладаг. Зарим тохиолдолд Япон хүний уламжлал, соёлын онцлогоор шалтгаалж ахмад настай хүнийг маш их хүндэлдэг. Бүр заримдаа хитрхи их хүндлэх тохиолдол байдаг учраас нин үгүүгээр өөрийнхөө үзэл бодлыг нээлттэйгээр хэлэх боломж их дутмаг. Ажлын төвшингөөс хамаараад өөрсдийнхөө үзэл бодлыг чөлөөтөө илэрхийлэх, санаагаа ойлгуулах тал дээр жоохон хоцрогдмол байдаг. Монголын хувьд, Мобикомын хувьд менежер, ахлах менежер, захирлууд миний хувьд ч гэсэн бас тийм настай хүн гэж бодохгүй байна. Ажиллах хүч маш залуу. Бүгдээрээ залуу хүмүүс учраас хоорондоо илүү нээлттэй нин үгүй ярилцдаг. Асуудлаа их нухацтай ярьж чаддаг. Өөрсдийнхөө санал бодлыг удирдлагадаа шууд нээлттэйгээр танилцуулдаг. Энэ бол давуу тал. Everybody can suggest, everybody can recommend somehow. Honestly speaking, they have a really good talent and skills and knowledge. Яг шударгаар хэлэхэд бол бусад орнуудтай харьцуулахад Монголын IT-ийн инженер залуучууд маш өндөр мэдлэг чадвартай. Чадвартай мэдлэгтэй залуус олон байдаг. Гэвч нөгөө талдаа тэдэнд туршлага дутаад байдаг. Яагаад гэхээр Монголын зах зээл харьцангуй жижиг. Мэдээллийн технологийн бүх салбар руу ороод өөрийгөө бүрэн хөгжүүлээд өөрийнхөө потенциалыг 100% ашиглах болцоо Монголын салбарт арай хязгаарлагдмал байдаг. Тэгэхээр бусад орнуудтай харьцуулахад энэ нь жоохон дутагдaltaй тал нь болдог. Тийм учраас би энд ажиллаж байх хугацаанд тавьсан нэг төлөвлөгөө бол Монгол компанийнхаа залуучуудыг бусад орны компаниудад ажиллах бололцоог нээж өгөхийг хүсэж байгаа. Хөрөнгө оруулагч компаниараа дамжуулаад олон улсад үйл ажиллагаа явуулж байгаа компаниудад манай инженер, борлуулалтын ажилтнууд бүхэл мэргэжлийн залуучуудыг ажилуулж тэднээс туршлагажуулах, тэгээд дараагийнхаа залуучуудаа бас бололцоог нээж өгөх, тэр түлхүүрийг нь онгойлгож өгөхийг би бас хүсэж байна. Миний бас нэг төлөвлөгөө. Европын орнуудад, Японд, Азад ажиллаад ирсэн залуучууд маань хурц ирээд Мобикомд ажиллаад, салбартаа ажиллаад явах юм бол энэ нь Монгол улсад оруулж байгаа бас нэг том хувь нэмэр байх юм болов уу гэж бодож байна. Салбартаач оруулж байгаа хувь нэмэр гэж бодож байна. Chance to the Mongolian industry, I think. This is what I'm thinking. Та ер нь өөрийнхөө багийн удирдах байгаа багийн юм уу өмнөх туршлага дээрээ үндэслээд ч тэр сайн ажилтангаа юугаар нь үнэлдэг вэ? Firstly, when I evaluate performance, individual performance company. Юуны өмнө хувь хүний ч бай, байгууллагын ч бай. Албан газар хилцэн гүйцэтгэлийг үнэлэхийн тулд хамгийн түрүүнд тоо баримтан дээр үндэслэх ёстой. Яагаад гэхээр тоо баримтан дээр үндэслэж байж энэ хүн сайн ажиллаж байна уу, муу байна уу гэдгийг нь үнэлэх боломжтой болж байдаг. Жишээ нь ажлын гүйцэтгэл сайн байгаа гэж хэлчих юм бол энэ бол харьцангуй ойлголт болчихно л доо. Нэг талаас 100% сайн юм уу, эсвэл 10% сайн юм уу, 90% сайн юм уу? Үүнийг тодорхой болгохын тулд гүйцэтгэлийг дандаа тоон үзүүлэлтүүдээр үнэлэх шаардлагатай болдог.
its bad performance. This is very important, I think. Японы соёлоор ч юм уу тийм ээ. Японд ажиллаж байхдаа таны туршлага дээрээс ер нь сайн ажилтан яаж үнэлдэг байсан бэ? Манай Монголд болохоор олон гүйцэтгэх захирлууд манай нэвтрүүлэгт орж ирсэн. Олон захирлууд бол ингээд сайн ажилтан ур чадвараас нь гадна жишээ нь хандлагаар нь үнэлдэг гэж бас их тодорхойлдог байхгүй юу? That's a good question. In this point, I agree with. Би үүнтэй бас санал нэг байна. Зарим тохиолдолд гүйцэтгэлийн тоон үзүүлэлтээр үнэлэхэд их хэцүү байдаг. Тийм учраас тухайн хүнийхээ баг хамт олондоо үзүүлж байгаа нөлөө, зан ааш, ажилдаа хандаж байгаа хандлагыг нь мөн үнэлэх шаардлагатай болдог. Friends level should be evaluated somehow. I fully agree with that. Өөрийнх нь яг хувь хүнтэй холбоотой хамгийн их сорилт дагуулад тэгээ ард нь гарсны дараа их өөртөө ихтэй болж ирсэн тийм ажил нь юу вэ? Now is a big challenge. Лондонд хөрөнгө оруулалтын банкд дөнгөж ороод нэг том хилцэлтээр ажиллах боломж гарсан юм. Бид нар чи багаараа ажилладаг. Гэхдээ ингээд баг дотор хүн болгон өөрийн ингээд ийм багцтай харилцагчтай тэрийг хариуцаад бид дөнгөж шинэ орсон болохоор өөрийн харилцагч байхгүй. Тэгээ нэг боломж гараад ирэхээр манай захирал одоо за энэ нэг шинэ харилцагч гараад ийм том хилцэлт хийж энийг хэн авах вэ гэхэд нь би за би авъя гараа өргөөд. Тэгээ тэр бол мэдээж аюу эрсдэлтэй юу эсвэл дөнгөж орсон бас тэр хөрөнгө оруулалтын үйлчлэгээний тэр банкны юуг нэг сайн мэддгүү. Гэхдээ явж өөрөөгөө сориод Зоригтойгоор би авъя. Зоригтойгоор би авъя гэдэг. Тэгээд 2 бараг 3 сар одоо өдөр шөнөгүй ажилласны үр дүнд нь бол тэр хилцдэг амжилттай хийсэн. Хэдэн 100 сая долларын тийм том хилцэл байсан. Тэгээд 6 сарын дараа тэр хилцлийнхаа олсон орлогоос бас тодорхой хэмжээний банкнд оруулсан орлогоос тодорхой хэмжээний бонус авах тэр бол айгүй гоё мэдрэмж байсан. Өөрөөр хэлбэл 100% анх одоо тэрийг өөр дээр авахд бол 100% итгэлгүй байсан ч гэсэн ямар ч гэсэн тэгэл болтгийм байх. Тий хүн болж төрсөн юм байна. Ямар ч гэсэн юм сурах юм сураад мэдгүй юм асуугаал тэгэл хийндэ гэж байгаа л тэгэл яг зүтгэж байгаа юм бэ. Тэр их гоё байсан. Тэрний дараа ингээд өөртөө итгэлцээс ямар ч гэсэн ямар ч одоо хилцэл байсан, ямар ч салбарт үйл ажиллагаа явуулж байсан тийм бизнесийн хилцэл байсан ч юмыг бол сурж болох юм байна. Тэ. Ерөнхий одоо хэрэгэлдэг одоо арга барил одоо тийм үнэлгээний тэ юунууд байдаг. Гэхдээ өөр бусад юмнуудыг одоо мэдгүй юм асуугаад өөртөө одоо хөрөнгө оруулаад сурах юм сураад явчих болд юм байна л гэж. 3 сар бол нэлээд шүүсээ шахуулж байсан. Өөрөөсөө бүр дундуур нь за энэ одоо юунд ороо явчихаар чадахгүй юм байна. Яг мэдээж ирээд чи том хилцэл болохоор зөвхөн одоо миний өөрийн ирээдүйн карьерийн асуудал биш ч банкны ажиллаж байгаа банкны маань нэр хүн дээр холбоотой болохоор бас өндөр ач холбогдолтой бизнес байсан. Тэгээд ч Монголдоо биш бүр Лондонд тийм. Лондон тэгээд дөнгөж одоо тэр ажилд ороод тэгээд дээрээс нь гадны хүн өөрийгөө бас ингээ бусдаас илүү өгдөө харуулахын тулд мэдээ хэцүү л байсан. За, сонирхолтой. За нэг тийм үгүй ухааны тэмдэглэг мундаг юм ярихгүй л дээ би. Тэгээд өөрөө ихтэй хангалттай байж бас байх ёстой юм байна гэдэг зүгээр би ажлынхаа явцад бол бид тэрийг өөр мэдэрсэн л. Яг таны ажил. Одоо анх та чинь тагнуулаад лөө аюултай байж газраас ихсэн. Тэнд орчоод нэг өөрийгөө бүтээл зөвшөөрүүлэх ямар ажилтнууд гарч ирсэн бэ? Гэхдээ тэр чинь тэгээд бас янз янзын асуудлууд томруулдаг. Гэхдээ хамаагүй ярьж болохгүй л хэл та. Тий, бас хамаагүй хэлж болохгүй. За эсвэл нөгөө МИАТ-ийн Хонконгийн төлөөлөгчийн газар ажиллаж байхдаа ч юм уу. Тэнд та бас нэлээд өөрчлөлт хийсэн шүү дээ. Тэндээс захирал болтлоо томилогдсон болохоор магадгүй ямар ажил үнэлэгдсэн бол. Тийм. Тэгэхээр төлөөлөгчийн газрын хувьд болохоор юу гэдэг би бол офис тэнд байх шаардлагагүй гэж би бас захирлуудтай хэлдэг өсдөх байд. Ягаад тэгэхээр Хонконг юм уу энэ Азийн энэ хөгжсөн улс орнууд ч юм болохоор энэ үйлчлэгээний салбар маш хөгжсөн. Японы хувьд ч гэсэн их хөгжсөн. Одоо нэг компани гэрээ хийсэн бол тэр компани өрөг даалгавраа бол яг 100% биелүүлж ээж л одоо төлбөр тооцоог авах гэсэн ойлголттой тэр сервис. Тэгэхээр бид нар тэнд Хонконгд бол офисын барилга, офисын офис түрээслээд 5-6 хүн ажиллаад шаардлага байхгүй юм байна. Ингээд гэрээтэй компаниудаа энэ ажлуудыг хуваарлаж өгчих юм бол бидэрт боломж байна гэдэг. Тэгээ жилд одоо юу гэдэг 5-600 сая төгрөг хэмнэн офисын зардал, цалин мөнгө хэмнэх боломж. Тэр ингээд бас нэг тууштай танилцуулсан үр дүнд тэнд бол ганцхан хүн ажиллах боломжтой. Тэр нь бол зөвхөн координац хийдэг, зохицуулагчийн үүрэгтэй
төвийг болон одоо энэ тэнд ажиллаж байгаа компаниудтай зохицуулагч үүрэгтэй. Тэгээд ингэ шийх юм байна гэдэг. Тэр бол компани бол тухайд хүлээн зөвшөөрөөд тэнд одоо мал Хонконгд ч юм жишээ нь офис байхгүй шүү дээ. Зүгээр нэг хүн тэнд одоо манай борлуулагч агент тэр газрын үйлчлэгээ үзүүлж байгаа компаниудын хооронд л уялдаа холбоогийн сая ингээд хийдэг тийм л хүн байж байгаа. Жишээ нь тэр бол бас нэг юу байна. Тэгээд одоо бас их том санаачлага байсан юм тий. Угаасаа өнөөдрийн хүртэлх ингээл таныг санаачилж танилцуулах хүртэл ингээд байсаар төлөөлөгчийн газар байх ёстой гэд байсаар байсан юмыг энэ байх шаардлагагүй юм байна гэж бүр өөрийнхөө ажиллаж исэн одоо офисыг хүртэл нэг хүн болгох гэдэг ч бас нэлээд зоригтой бөгөөд нэлээд санаачлагтай ажил байсан юм байна шүү дээ. Тэгэл мөн адил тэгэл бас нөө КТ Пасификт код ширээ хуваах гэрээ гэдэг чинь бол анх очиж хахад 13 манайх анх нисч эхэлсэн сошиал юу нэрэлдэж эхэлсэн. Тэгээд байх хугацаанд бас яригцаа хэрэгэлцээр хийгдэж явсан. Тэгэл одоо яг 4 жилийн дараа манайхч нөгөө системийн шаардлагуудаа сайжруулсан тэр хооронд зөндөө юм хийсэн. Тэгээд яг 4 жилийн дараа урдчил одоо гэрээ хийгээд одоо Монголын МИАТ кодтай онгоцууд одоо 4-7 чиглэлд ингээд нис чинь сүлжээгээ өргөтгөж байгаа гэдэг бол бас ингээ нөгөө юу гэдэг 4 жилийн дараа шүү дээ. 4 жилийн хилцээр хийсэн. Тэрний үрд ингээд эцлэж гар өсөх зурхад бол бас нэлээд ялж юм байна. Тий. Тэнд бол одоо юу гэдэг бас түрүү хэлжсэн шиг баг хүн болгоны оролцоо тэнд чинь чухал байхгүй. Зөвхөн захирал биш. Хөгжил юунаас эхлэх вэ? Алсын хараа, хүсэл тэмүүллээс эхэлнэ. Хамтрагчид, үйлчлүүлэгч, харилцагчид тэдний сэтгэж, бодож, төлөвлөж бас юу бүтээх вэ? Энэ бүхэн хөгжилд хамгийн чухал. Аз Европыг холбох гүр хамгийн сонирхолтой шин зах зээл Монгол улс. Шинэ хэлцэл, харилцагчдын амжилт. Хөгжлийг тодорхойлж, бизнесийг дэмжих. Амжилтанд хөтлөх худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилд хамтдаа. Өглөө 6-аас 6 цаг 30 минутын хооронд босдог. Орой ихэнхдээ 10-аас 12, заримдаа 1 цагийн үед унтах тохиолдол байдаг л да. Миний бүх ажил 1-ээс 2-7 хоногор төлөвлөгдсөн байдаг. Тийм учраас тэр талаар өөр юм юу хийх вүлээ гэж бодож цаг өргөх шаардлага байдаггүй. I have a lot of meetings in a day and let's say Ер нь маш их уулзалтуудтай байдаг. Аль болохоор уулзалтуудаа цаг хугацаанд нь дуусгахыг хичээдэг. Гол зарчим маань тэр л дээ. It's a Japanese book and which was written. Японы нэг алдартай зохиолчийн бичсэн бизнесийн зарчмын талаарх номыг уншсан. It's related to the business of philosophy. Ажлын хувьд манай компанийн босс хувийн асуудал дээр бол миний аав минь гол ментор. Oh yes, I go to gym 2 hours. Ерөнхийдөө жимд явдаг 2-3 цагийн хугацаатай. They're doing exercise and yeah, that's it. I like music and quite a variety of music. Дуу их сонсдог шүү. Тухайн цаг үеийнхээ нөхцөл байдлаас шалтгаалаад олон төрлийн хөгжим дуу сонсдог. Different type of music I listen. That's a good question. Okay, in my past life Аялалд их дуртай олон орнуудаар аялаж байсан. Миний очиж үзээгүй ганц төв бол Өмнөд Америк төв. Өмнөд Америк төв рүү аялаж үзэх зорилготой байгаа. I've never been yet. I would like to go in the future for travel. Firstly, I like to go to gym, take exercise. I like keep it. Би одоо 40 гарсан учраас эрүүл мэндээ хэвийн хадгалах үүднээс маш их дасгал хөдөлгөөн хийдэг. Үүнийг үргэлжлүүлээд л хийн. Ажил бизнесийн хувьд удирдлагын бас арга барилын талаар илүү дэлгэрэнгүй нэмж судлах, бусад улс орнууд бас ажиллах тэдний онцлогийг мэдэх зорилготой байгаа. Experience variety of business operation more. I'm not sure how many years, how long I'm here in Mongolia. But in the future, I like to do management in other countries again. My shareholder KDDI, I'm from KDDI. KDDI Монголд байгаа хөвцөө эзэмшигчийн KT-гээс ирсэн учраас KDDI-ийн удирдлагын сургалтанд байнга ордог байгаа. Өнгөрсөн жил манай компани ерөнхийлөгч Монгол улсад айлчилсан бөгөөд тэр үеэр хамт байсан нь том хичээл болсон гэж боддог. I spent almost 1 week with him. It was a big training for me.
Нэвтрүүлгийн ерөнхий тэтгэгч худалдаа хөгжлийн банк. Ер нь энэ Монголд ажиллах хугацаанд Мобикомыг яаж өөрчлөлт хөгжүүлэлт хийж юун дээр нөлөө төвлөрж ажиллаад ер нь ямар болгоё гэсэн зорилготой ажиллаж байгаа вэ? 21 years ago, Mobicom gave big surprise in Mongolia. Анх өөрийн холбооны салбар Монгол улсад үүсч хөгжснөөс хойш ерөнхийдөө тийм айхтар шинжилэл бол хийгдээгүй. Бидний хувьд юу руу зорж байна гэхээр Монгол улсад хүн болгоныг гайхшруулсан бизнес загварыг нэвтрүүлэе гэж төлөвлөж байгаа. Энэ маань ямар загвартай байх вэ гэхээр өөрийн холбооны дээшээ босоос өөрсөн дэд бүтц байгаа. Тэр дэд бүтцээр тулгуурлаад өөрийн холбооны дэвшилтэд технологиудыг ашиглан хөндлөн чиглэлтэй олон төрлийн нэмэлт үйлчилгээнүүдийг хүмүүсийн амьдралын өдөр тутмын хэрэглийг илүү хялбарчлах нэмэлт үйлчилгээнүүдийг оруулж ирэх тийм зорилттой алсын хараатай байгаа. Тэрэндээ жишээ нь санхүүгийн финтек технологи ч юм уу, entertainment буюу контентын бизнес, өвтт буюу одоо нэмсэн интернет үйлчилгээ зэргээр хөгжүүлэх боломжтой. Энэ олон нэмэлт бүтээгдэхүүн үйлчилгээнүүдийг оруулж ирье гэсэн зорилттой байгаа. Value added service using mobile platform. This is what we are thinking. Very good news. Thank you. Thank you. Okay, that's all. Thank all. you Thank you very very much. much Spending accepted our invitation. Thank you very much. За баярлалаа. Сонирхолтой яриа өргөсөн та бүхэндээ баярлалаа. Манай нэг юм уламжлалт өгье. За баярлалаа. Селфи хийгээд дуусдаг.